ol sich much burt me it's in na mag ilks ger khude chavda it's ich tutsa mini zurchi ingirte tevesh her shulda tenda vi kharta Jesus tenda vi kharta Jesus tenda vi kharta Сайн байна уу? Та бүхэн эзний өдрийн мэндийг хүргэж байна. Ингээд бүгдээрээ талархалтайгаар эзэн магтаалыг өргөцгөөё. Эзэн бол миний хончин, дотор зүйл надад нэгэн хинчүү. Сэтгэлд минь та
зэрэгж зүгийн замаар намайг хөтөлдөө. Тим эзэн бол бидний сайн хочин, эзэн бол миний хочин, тутал зүйл надад нэгийг хийч үү. Сэдэг дэг мин та зэрэгж зүгийн замаар намайг хөтөлдөө. Түнэр харанхүй хүндийг ор тулсанч би, бидний хончин учраас бид таны өргөнд үүр дамжин болно. Амен. Эзэнд үргэлжлүүлэн залбирлыг гүнзгийг өргөцгөөё. Есүс бид танд талархлыг өгч байна. Та бидний хизээж орхихгүй, та бидний хизээж мартахгүй учраас бид танд талархлыг өгч байна Есүс. Таны хайр юу даагүй эзэн. Ямар ч нөхцөл байдал гэзээ бидний үүл өрхөх, үүл мартах таны хайр юу вэ? Агуу вэ? Таны энэ нэгүсэл гэзээ бид тангалттай эзэн минь. Hallelujah, Jesus. Бид танд талархлыг өгч үү гэзээ. Амдралт минь үргэлж урам хайрласан.
хүндэлийг өгч байна зэ. Зүр сэтгэлийг минь амраах эзэн таны хайр байга учраас би танд талархлыг хүндэтгэлийг өгч байна Иесус. Үтэ таны хүсэл таны төлөвлөгөө бидний амьдралд биелэх болтугай Иесус. Баярлалаа Иесус, бид таны нэрээр хүндэтгэл талархлыг өргөж байна. Амен. Алалуя. Нэм гаргийн өдрийн мэндийг хүргэе. Тэм өнөөдөр бидний их эцний бидэнд өгсөн гайхалтай шинэ өдөр түүнийг алдаршуулж, түүнийг хүндэлж байгаа. Бид нар цахимаар энэ уулзалт цуглаанаа мөрөглөө хийж байгаа. Бид нэр хаанч явсан гэсэн эзэнд талархал магтаал өргөх энэ нэм гаргийн энэ гайхалтай өдрийг хизээш мартаж болохгүй. Бид нэр энэ нэм гаргийн энэ өдөр эзнийг хүндэлж, эзэнд алдрыг өргөж, эзний үгийг сонсож бид нэр биевний хамтлаа зуурчлан залбирдаг ийм цагийг бид нэр үргэлж хадгалж явах ёстой. Бас энэ цагаа бас хамгаалж явах ёстой. Та амьдралдаа ямар ч завгүй байсан, ямар ч их ачаалтай ажиллаж байсан бай, та нэм гаргийг үргэлж эзний төлөө хадгалж ягаарай. Эзэнтэй уулзахын тулд тэр өдөр эзний үгийг сонсохын тулд тэр өдрийг бас сахичих хэрэгтэй. Христ итгэгч хүмүүсийн хувьд бид нар маш олон нухчааг давж явдаг. А ер нь яг зөвхөн Христ итгэгч байгаа зохисгүй зүгээр энгийн Христ итгэлтэй биш хүмүүс ч гэсэн мэдээж амьдралдаа маш олон асуудлыг давж гарч яадаг. Тэгээ бид нар энэ дэлхий дээрх энэ олон асуултыг, асуудлуудыг давж гарах үед үнэн дээр хүн бүхний дотор яг өөр өөр гэсэн сэтэл байгаа юм. А Христ итгэж хүмүүсөнд бидний дотор байдаг сэтгэл юу гэхээр бид нар Бурханы зориглын дагуу энэ дэлхийд амьдарч байгаа учраас нэгсэндээ Бурхан биднийг бүтээсэн, Бурхан биднийг энэ дэлхийд амьдруулж байгаа. Бидний амьдрал, ам үхэл бүгд Бурханы гарт байгаа гэж бид нар итгэдэг. Тэгм учраас бид нэгэнт Бурханд бүрэн итгэж найдаж байгаа хүмүүсүүд Бурхан бидний амьдралд эзэн байгаа хувьд бид нар амьдралд тохиолдж байгаа ямар ч зүйл үсэн эцэстэ энэ бүхнийг эзэн хамгийн сайнаар бидний төлөө эргүүлж чадна гэсэн итгэл бид нар байдаг. Өнөөдөр та зовлон дунд байна уу? Бэрхшээл дунд байна уу? Энэ гайх зүйл биш. Энэ бол асуудал биш юм аа. Яг үндэ жинхэнэ асуудал юу вэ гэхээр энэ нь бид нар асуудалтай хандах хандлага маань гэдэг байна. Тэгэхээр бид нар өөрснө. Бид нар яаж тухайн асуудалтай хандах уу? Тухайн бэрхшээлийг, тухайн бэрхшээл зовлон бид нар юу гэж үзэх вэ гэдгээс маш олон зүйл шалтгаалдаг.
Тэгм ч бас өнөөдөр би итгэлийн ханд нэг та бүхнийг уриалж бас би ятгамаар ямар ч бэрхшээл, ямар ч асуудал, ямар ч зовлон дунд байсан бүү санаа зовор, бүү айгаараа, бүү зүхтаагаараа. Ягд бол бурхан бидэнтэй хамт байгаа. Эзэн бидний ямар зовлон туулж байгаа, ямар асуудал дунд явж байгааг эзэн өөрөө мэдж байгаа, эзэн харж байгаа. Тэгм ч бас их эзний дээр гайхалтай, мутард өөрийнхөө бүх асуудал, асуултыг, асуудлуудаа эзэн даатгаарай. Эзэн хамгийн сайнаар бидэнд эргүүлэх болно. Тэгм ч бас итгэлээ сахиараа, итгэлээ хамгаалаараа. Эзний алдрын төлөө амьдрж байгааг дэ бүү мартаа. Бид нэр бичээс хэлсэн дага итгэлээс итгэл рүү, алдраас алдар руу бид нэр урагшлах болно. Бид нэр дээшлэх болно. Халелуя. Тэг өнөөдөр бүгд эзний үг рүү бас анхаарлаа хандуулцгаая. Бурхны үгийг бүгд хамт хүлэн авцгаая. Тэг өнгөрсөн 7 онд би Христ дотор өсөх тухай би ятгсан байгаа. Өнөөдөр ч гэсэн би үргэлжлүүлэн Христ дотор өсөх тухай, өсөлтийн тал дээр би та бүхэнтэй хуваалцмаар байна. Тэг бүгд хамт залбирцгаая. Тэгээд бүгд эзний үгийг анхааралтай хүлэн авцгаая. Бидний яг хөө эзэн бурхан минь тань баярлаа. Та бүнд энэ гайхалтай шин өдрийг өгсөн талархъя. Их эзэн бурхан минь яг одоо бид танаас таны үгийг гуйж, та өөрийнхөө үгийг өгөөр өнөөдрийн унших ишлэлээр дамжуулан та өөрийнхөө үгийг хүслийг бидэнд мэдүүлж өгөөрэй залбирэн гуйж. Эзэн минь тань баярлаа. Бүх алдрыг танд өргөж. Есүсийн нэрээр тань даатган гуйн залбирлаа. Эзэн минь яг энэ цаг үед бид нар бас ковид эсрэг залбирч байна. Өнөөдөр ковид энэ өвчнөд тэмцэж байгаа бүхэл хүмүүсийг хүмүүс та тэр ирч хүчийг өгөөрө эзэн минь амар тайвныг өгөөрө бийсэн хурдан сэргэх болтугай хэргэлж байгаа ууж байгаа тэр бүхий л тэр амин дэм тэр эм эмчилгээ нь үр дүнтэй байх болтугай Есүсийн нэрээр танд даатгаж байна. Тэгээ эзэн минь тава өрийн үгээрээ дамжуулан биднийг бас дахин урамшуулж босгоорой. Яг одоо энэ номлыг сонсож байгаа бүх хүмүүсийн зүрхэн таврах үг хэлэх болтугай Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Амен. За Христ дотор өсөх нь бид нар өсөх ёстой. Бид нар Есүс Христ итгэх үед бид нар яг балчир хөөгчл байдаг. Бид нар залбирал гэдгээ сайн ойлгодгоо, Библийг уншилтаач ойлгодгоо, Бурхан хинбэ гэдгийг тодорхой ойлгодгоо. Зүгээр л ямар нэгэн ямар ойлголт байдаг гэхээр зүгээр Бурхан хэрэгтэй. За залбирж яхад Бурхан юу дуртай юусын хүслийг минь биелүүлнэ. Бурхан бол сайн Бурхан. Намайг өстөд Бурхан үргэлж одоо ивэн нэгүүлсэнгүү хандна гэсэн ийм одоо итгэл үнэлтэд байдаг. Тэгээ Бурхан миний амьдралд хэрэгтэй, Бурхан намайг одоо гоё болгоно, миний амьдралыг гоё болгоно, миний зүрх сэтгэлийг өөрчлөн гэсэн юм итгэл үншил байдаг. Тэгэд бид нар эзэн дотор итгэлийн амьдралаар явах тусам бид нар өсөх ёстой байдаг. Гэтэл заримдаа бид нар өсөлтгүй яваад байдаг. Олон жил итгэсэн хэрнээ сүмсний өсөлт байдаг. Итгэлийн өсөлт байхгүй байдаг. Эзэн бидэг үнэхэр өсөсөх сүсдэг. Бид нар сүмсний тэр итгэлийн өсөлтөд байдгүй шалтгаан юу гэхээр бид үндэ Бурханыг таньж мэдхэд зорилгоо хандуулдаг юм. Бид нар зүгээр л амьдралдаа Бурханы тэр гайхамшигыг хүлээж явахд л үх анхаарлаа хандуулдаг. Бурхан гайхамшигаар миний амьдралыг сайн сайхан болгож, өөрчилж, намайг сайн сайхан амьдруулаасаа л гэсэн үзэл бодол итгэл үнэлтэд яваад байдаг учраас. Гэхдээ үндэ бидний амьдрал энэ дэлхий дээр зөвхөн сайн сайхан амьдрах том бидний юу дуртай юусын хүснэл биелэхээс илүүгээр Бурханы зорилгыг биелүүлж амьдрах гэдэг бид нар үр санаж ярах хэрэгтэй. Тэгээ мэдээч эзэн биднийг сайхан амьдраасаа гэж хүсэж байгаа би эргэлзэхгүй байгаа. Тэгэхээр сайхан амьдрал гэдэгөө тодорхойлч өөрө хайрцангуй ойлголт ч юм. Эзний бидэнд хүсэж байгаа тэр сайхан амьдрал юу юм бэ? Эзний бидэнд хүсэж байгаа тэр сайн амьдрал юу юм бэ гэдгийг бид нар таньж мэдэж. Тэгээ үүн дотор бид нар өсөх ёстой гэдэг. Тэгээ би өнөөдөр Эфес номын 4-р бүлгийн 11-аас 16 дугаар эшлэгийг би та бүхэнтэй хаваалцъя. Тэгээ бүгд нэг хамт уншицгаая. Та анхааралтай уншаарай. Тэр заримыг нь нэлч, заримыг нь иш үзүүлэгч, заримыг нь сайн мэдээ тунхаглагч, заримыг нь хончин ба багш болгосон ариун хүмүүсийн үйлчлийн ажилд бэлтгэж Христийн биеийг байгуулахын тулд юм. Бид бүгд итгэхүү ба Бурхны хүг мэдхүү дор нэгдэх хүртлээ төлөвсөн хүн болтлоо. Христийн дүүрэл чанарын хэмжээнд хүртлээ ингэх аж. Бид цаашид хүүхэд байха болж давлгаанд эн тэн шилэгдэн альван номлын салхи хүмүүсийн ов мих болон болон залхаан хувилдааны башир арга туугдалгүй үннийг барьж ингэхтэй харин хайранд тэргүүн болох түүнгүүд Христөд бүх талаар өсцгөө. Хэсэг нэг бүрийн зохистой үйл ажиллагааны дагуу холбоос болгоноос хангаж байдаг зүйлэр хамттай холбогдсон нийлж буй бүхэл биен Христээр хайр дор өөрийгөө босгон барихын тулд биеийн өсөлтийг бий болгодог юм а. Эфес хотод бичсэн захидал дээр Илч Паул хэд хэдэн чухал зүйлийг дүүүлсэн байгаа. Яг энэ хэсэгт. Энд Бурхан
өөрийн Бурхан Христийн биеийг байгуулахын тулд өөр өөр сүнслэг үйлчлүүдийг үйлчлүүдээр хүмүүсийг томилсон тухай ярьж, хүмүүсийг сонгосон тухай ярьж. Тэр заримыг нь элч, заримыг нь иш үзүүлэгч, заримыг нь сайн мэдээт хунхаглагч, заримыг нь хончин ба багш болгосон гэж. Тэгэд энэ юу гэхээр үйлчлэл, энэ үйлчлэлийн ажилд, энэ үйлчлэлийн одоо байр суурин дээр эдгээр хүмүүс томилогдож тодорхой хүмүүс юм уу? Тэгэ хинч байж болно л тоо. Би тодорхой гэж хэлж байгаа нь тодорхой байр суурин дээр гэж ярьж байгаа шүү. Хинч байж болно. Бурхны сонгосон, Бурхны дуудсан тэр хүмүүс. Тэр хүмүүс энэ үйлчлэл дээр байж хүмүүсийг Христийн биеийг байгуулахын тулд ажилт юм гэсэн ба. Тэгэхээр пастор, багш, сайн мэдээ тунхаглагч, иш үзүүлэгч, илч гэх мэт энэ үйлчлүүдийг хүмүүсийг Бурхан дууддаг гэв нү. Тэгээ Бурхан томилдог. Тэгэхээр эзэн тэр хүмүүсийг өөрийнхөө зорилгын дагуу ашиглахыг зорж байгаа. Гэхдээ эзний зорилгын үг гэж Христийн биеийг энэ улс дээр, энэ дэлхий дээр байгуулахыг хүсэж байна. Өнөөдөр би Христийн биеийн нэг хэсэг, өнөөдөр та Христийн биеийн нэг хэсэг. Өнөөдөр бидний эргэн тойронд байгаа Христ итгэж бид бүгдээр нийлээд Христийн биеийг бүрдүүлдэг. Өнөөдөр манайх амьд үг гэдэг нэртэй сүм байна. Өнөөдөр Сан Франциско де Эмануэл нэртэй сүм байна. Бид нар үндэ ямар нэртэй байх нь үл хамаарч бид нар Христийн биеийг бүрдүүлдэг. Бид нар нэг итгэл, нэг эзэн, нэг баптисмтай, нэг бурхантай уучраас, нэг ариун сүнстэй уучраас бид Христийн биеийг бүрдүүлдэг байгаа. Тэр эдгээр хүмүүс, эдгээр үйлчлэл дуудагдсан хүмүүс нь итгэгч, дагалдагч нарыг үйлчлэлийн ажилд бэлтгэж байдаг. Ингэснээр итгэж хүн бүр Христийн биед ямар нэгэн үйлчлэл хийж энэхүү биеийг байгуулж байх ёстой гэдэг эзэн бид нар харуулж байгаа. Тэр үйлчлэлийн ажил бэлтгэгдэх гэж. Тэгснээр хүн бүр Христийн дагалдагч бүр тодорхой үйлчлэлийн ажлын төлөө бэлтгэгдэх ёстой байгаад. Бид нар түрүү хэлсэн нэг таван билэг авшийн тухай ярьж байгаа юм уу? Сүнслэг үйлчлэлийн тухай ярьж байна. Тэгээ пастор багш байх, за зарим хүмүүс пастор багшийн нэг болгож ярьж үздэг ба тэгээ дөрөв гэж үздэг ба. За хамаагүй л дээ тэр дөрөв байх уу, тав байх уу, тэрнийс хамаг. Ямар ч та ч гэсэн пастор багш, багш байх, сайн мэдээ тунхаглагч, иш үзүүлэгч, элч нар гэсэн эдгээр бүх хүмүүс нэгс энэ эдгээр сүнслэг үйлчлэл дуудагдсан хүмүүс нь бусад Христ итгэгчдээ бэлддэг тухай ярьж байгаа. Тэгээ тэднийг бэлддэг зориг нь хөөр тэднийг үйлчлэлийн ажилд бэлтгэж Христийн биеийг бүрдүүлэхин тухай ярьж байна гэсэн. Ингэсээр Христийн бие бүрэн дүрэн Есүс Христийн дүүрэн төрөл өсөх тухай ярьж байгаа. Христ итгэх итгэл бол түүнийг таньж мэдэх дотор бид өсөж явах ёстой байна. Тэгэхээр бид өсөхгүй байх гэдэг маань Бурхныг таньж мэдэхэд өөрийгөө зориулахгүй байна л гэсэн үг. Та өдөр бүр Библийг унших хэрэгтэй гэж бид нар пасторуд, багш нар, тэ иш үзүүлэгч, элч хинч байсан энэ үйлчлэл дуудагдсан хүмүүс үргэлж ятгадаг, итгэгч нар ятгадаг. Харин Христ итгэгч нар маань болохоор ямар хариулт өгөх вэ гэхээр ер нь бол унших гад л байгаа шүү. Ер нь бараг л уншмаар байгаа. Ер нь хүсэж байгаа шүү л гэдэг. Тэгвэл юу гэж хэлдэг гэж завгүй амьдрал гэж. Завгүй амьдралаас болж үгэнд цаг гаргаж чадахгүй байгаага гайхаж ярддаг хүмүүс байдаг. Тэгэд ганц олддаг амралтын өдөр нэм гар их болохоор тэд нэр амарсаар агаал өдрийг дуусгадаг байж. Эсвэл 7 өдрийн дундуур нэг цаг зав нэг бол оройодоо ч юм шүндээ ч юм уу эсвэл нэг боломжтой үедээ нэм гаргийн цуглаанаа дахин нэг үзээд дахин яг уу нэгсэндээ үзэж ямжихгүй явсан учраас тэр оройн цагаараа үзэж тэгээд зарим нь магадгүй унтахаасаа өмнө үзэж байгаа тэгээд тэрийгэж унтраас амжилтгүйгээр нойрондоо дарагддаг байхдаг. Тэгээд Бурхны тэр чуулганыг байгуулах буюу Христийн хаанчлагийг тэлж Христийн биеийг бүрдүүлэх гэдэг дээр хүн бүхний оролцоо байх ёстой гэдэг хэлж. Хүн бүр зориулсан Бурханы үйлчлэл байгаа. Бид нар тэр түүнийг олох ёстой, бид нар мэдэх ёстой. Тэгэхээр хүн бүр яг би юунд дуудагдсан бэ гэдэг мэдэх хэрэгтэй. Би яг юуны төлөө амьдралаа зориулах ёстой юм бэ? Нэгс мэдээж Бурханы дуудлагын төлөө, Бурханы хаанчлагийг байгуулахын төлөө зориулт. Та бизнес хийж бол та хэрхэн энэ бизнес хийх энэ урд чадвар энэ бизнесийн одоо хийж байгаа энэ ашиг орлого хэрхэн Христийн хаанчлагийн төлөө зориулж болох вэ гэдэгт бид бодох хэрэгтэй болж байна. Эмчүүл хэрхэн энэ эмнэлгийн энэ ажил энэ мэрэгчлээ бас Христийн хаанчлагийн төлөө ашиглаж болох уу гэдэг бодох хэрэгтэй болж байгаа. Багш бол тэгээ цэргийн албаа хаагч бол бүхэл талбарт бидний хийж байгаа бүх зүйл эцэстээ Христийн хаанчлагийг байгуулж Христийн биеийг бүрдүүлэх гэдгээ бид нар үл санах хэрэгтэй юм. Бид Христийн биеэс тусдаа хийж орших боломжгүй. Бид Христийн биеийн нэг хэсэг, салшгүй нэг хэсэг. Есүс Христ бидний нэг байхын төлөө тэр өөрийн нэг биеийг бидний төлөө цовдлуулсан юм а. Тэм учраас түүний нэг биеэс бид нэр эзний зоогоор дамжуулж бид нар нэг биеийг дотор нэгддэг. Бид нар түүний уурсгасан ариун цусаар цусыг бид нар эзний зоогоор хүртсээр бид нар түүний дотор нэгддэг. Тэм учраас бид Христийн бие юм а. Би Христийн бие. Та Христийн бие. Христ итгэсэн хүн бүрт бид нар нэг биед хамаарахдаг. Бидний тэгүн бол Есүс Христ юм а.
Тэгэд ингэж бид нар өсөх үед энд юу бий болдго тухай ирсэн гэж үүний үр дүнд бид хүүхэд байха болж худал сургаал худал үгэнд хуурдахгүй байх болно гэсэн байна. Тэгэхээр худал гайц сургаал өнөөдөр хаасаггүй байгаа. Өнөөдөр Есүс Христ гэдэг энэ агуу гайхалтай аврагчийн нэрийг худалдаж идэж амьдрж ийн гэсэн нэг юм да. Тэд нар гаж буруу сургаал цааж хаасаггүй байгаа. Тэм учраас биднийг юу хүсэж байгаа гэхээр биднийг төлөвшсөн хүн болоосоо гэж үсэж байгаа. Христийн дүүрэл чанарын хэмжээнд хүртлээ бид нар өсөх ёстой мэгдэг хэлж байгаа. Бид цаашид хүүхэд байха болох ёстой гэдэг хэлсэн. Тэгээд бид нар давлгаанд энд тэнд шидэгдэн альва номлын салхи хүмүүсийн ов мих болон залхаа хувилдааны башир аргад туугдлгүй. Үннийг барьж ингэхтэй харин хайранд тэргүн болох түүн од Христ од бүх талаараа өсцгөө гэсэн байна. Өсөлт. Өсөлт гэдэг бол энэ эзнээс бидэнд өгч байгаа, эзнээс бидэнд мэд сануулж байгаа, анхааруулж байгаа түүний хүсэл юм. Бид нар өнөөдөр ингээ пасторуд юм уу багш нар бид нар нэг хийх юм олж чадчаал хүмүүсийг өсөх ёстой шүү чи библ уншаараа чи залбираараа гэл ингээд байгаад байгаа юм биш шүү дээ. Энэ хөр эзний хүслийг бид нар биелүүлэх хүсэж байгаа. Бид нар өөрсдөө ч гэсэн өдөр бүр эзний үгт ойрхон байхыг зорж залбирч библийг уншиж заримдаа сонсож тийм одоо аудио библиэд ч юм уу сонсож эзэн лөө анхаарлаа хандуулж эзэн минь та хэн бэ таны хүсэл юу вэ гэдгийг мэдхийг зорж эхэлдэ. Тэгээд бид нар өөрсдөө өсөхийг зорддог ба. Яг үүний адил бид нар пасторуд, ахлагч нар, удирдгч нар, сүнслэг удирдгч нар босод итгэлийн ах түгэ бас эзний үйлчлэлд бэлтгэхийн тулд бас энийг цааж сургаж тэдэг урайлж ятгадаг юм. Бид өсөх ёстой. Бид нар хүүхэд байха болох хэрэгтэй. Бид нар янз бүрийн үгийг сонсож, оо Христ итгэж хүн учраас энэ өстө зөв. Оо энэ Библийг ярьж байгаа учраас энэ өстө зөв гэдэг. Гэтэл өнөөдөр Библийг бол Христ итгэлтэйч байж, итгэлтэйч гэж ярьсан хүн байж болно. Эсвэл Библиэс ярьж байгаа гэж хүн Библийн аль нэгэн ишлэгийг бариад ярьж болно. Гэхдээ энэ бүхэн гүргэлж үнэн гэсэн бас биш гэдэг бид нар ойлгох хэрэгтэй. Яг л Библийн сургаалаас хүмүүс зөвхөн өөр таалагдсан өөрийнхөө хүслийг биелүүлэх аливаа ишлүүдийг сонгон аваад тэр гаж буруу сургаалуудыг үсгэсэн байдаг. Христ итгэлтэй гэж ярьсан хэрнээ Христ итгэгчдийн эсрэг аливаа тэр өөрийнхөө хүсэл шунлаараа дамжуулж хүмүүс Христ итгэгчдийг хохироож байдаг ийм итгэгч нэртэй хүмүүс ч байдаг. Тэм учраас бид нар энэ бүхнийг ялгаж салахын тулд яг аль нь үнэн, аль нь зөв юм бэ гэдгийг мэдхийн тулд бид нар Христ дотор өсөх ёстой юм. Бид нар хүүхэд байх ёстой. Хүүхэд байхаа болох ёстой юм аачлаа. Хүүхэд байхаа болох ёстой шүү. Бид нар хүүхэд байхаа болохгүй юм бол үндэ яг энэ Христ аливаа сургаалын аливаа хүмүүсийн залим их олдсон баригдаж хууртагдаж тэгээ бид нар бурхны замаар биш бид нар буугийн замаар явах болно гэсэн. Бурхны хайранд ор Христийн биеийн өсөлтийг бий болгож босгон байгуулж байт юм ажис бурхны хайранд. Тэгвэл өнөөдөр өсөлтийн талаар саяны бичээс хэлсэн гурван зүйлийг би танд тодтгож өгмөр. Өсөлт нь гурван зүйл дээр суурилсан байх хэрэгтэй гэсэн. Нэгдүгээр нь Христэд итгэх үү гэсэн. Христэд итгэх. Хоёрдугаар нь Христийг мэдэх, таньж мэдэх. Христийг мэдэх үү тухай ярьсан. Мөн дараа нь Христийн хайранд ор гэсэн байна. Тэгэхээр өнөөдөр Христийн дагалдагч хүний хувьд би үргэлж энэ гурван зүйлийг өөр хамдрын байга болж. Би Христэд итгэсээр л байна. Би өнөөдөр итгэж байгаа юу? Би өнөөдөр яг одоо яг энэ цаг үеч Бурхны хэлсэн үг бүгэнд Есүс Христийн мэдлэг хийсэн үйл бүгэнд би итгэсээр л байна уу? Би түүнийг миний хин аврагч гэдгийг мэдэж, би тэр миний төлөө дахин ирэх гэдгийг би мэдсэн хэвээр байна уу? Би итгэсэн хэвээр байна уу? Христ итгэсэн итгэл надад байгаа юу? Есүсийн мэдлэг хийсэн бүхэн би итгэж байгаа. Би дараа нь Христийг мэдчихэж байгаа юу? Ингээд Бурхан хий юм бэ? Бурхан хий юм бэ? Бурхан зөвхөн намайг баяжуулахын төлөө ирсэн юм уу? Эсвэл Бурхан Христ итгэж хүмүүс ямар ч асуудалгүй, ямар ч өвчин зовлонгүй амьдруулж бүгд тансаг сайхан хавуулт амьдруулахын амьдраасаа гэж Христ Есүс хүсдэг үү? Бурханы хүсэл тэр юм уу? Христийг мэдэх ёстой бид нар. Төвний хүслийг мэдэх ёстой гэсэн. Мөн Христийн хайр, Есүс Христийн хайр гэж юу юм бэ? Есүсийн хайр гэж. Есүсийн хайр яг юуг бидэнд зориулсан? Төвний хайрын дотор өснө гэдэг чинь юу гэсэн утгатай юм бэ? Бид нар өдөр бүр энэ гурван зүйлийг үргэлж өөртөө тавих хэрэгтэй. Би итгэсэн хിവэрэл байна уу? Би түүний хинбэ гэдэгт итгэж байгаа юу? Түүний хийсэн үлд би одоо ч итгэсэн хിവэр. Түүний үхэл амьлтанд би итгэж байгаа юу? Түүний үг сургаал би итгэж байгаа юу? Тэгвэл би яагаад биелүүлэхгүй байгаа юм бэ? Би яагаад даахгүй байгаа юм бэ гэж бид нар өөрөө өөрөөсөө асууж, өөрөө энэ бүхнийг биелүүлж хийхин төлөө бас өөрөөсөө шалтгаалах бүхнийг гарах ёстой, үйлдэлийг гарах ёстой. Бид нар ариун сүнс намааг өдөртөл нэг л мэдхэд би бурхны үгийг дагдаг сонсдог болно гэж бод. Үгүй л те. Ийм нэг л мэдхэд гэж бид нар тийм мэдрэлгүй амьдрж болохгүй. Бид нар мэдрэлтэй байх хэрэгтэй.
Өдөр нэг мэдэж бид амьдрах нэг л мэдхэд биш. Би мэдэж бид зорж зоригтойгоор Бурхны үгийг бид биелүүлж дагаж амьдрах хэрэгтэй юм. Тэгэхээр энийг та нар гайхаж байгаа пастор Христ итгэсэн бол тэгэл болоо шүү дээ. Тэгэл бүгд тэрэл дандаа итгэсэн хэвэрэл байж тэгэж. Ах дүү нараа би Есүс Христ итгэсэн итгэлийн амьдралаар яг энэ сүм чулганд үйлчсэн үйлчлийн амьдралаар би ойролцоогоор 28 жил гэмүү одоо 30 жил өгч юм л да. 28 жил явсан байна. Би яг энэ 28 жилийн туршид хичнээн олон хүн Христ итгэсэн гэсэн итгэлийг ярьж явсан хэрнээ хичнээн олон өнөөдөр Христ итгэлээс ухарсныг бас би мэдчихэж байгаа харсан. Тэмчс өнөөдөр өдөр бүр бид нар Христ итгэлийг сонх хэрэгтэй болдог. Өдөр бүр бид нар Бурханд итгэлээ дахин тунхаглах хэрэгтэй байдаг. Өдөр бүр бид нар Библийг унших гэдэг шалтгаан өгч тийм ээ би энэ бичээс бичгдсэн зүйл бүр дээр би итгэж байгаа юм аа. Тийм ээ Христ үхсэн юм аа. Христ амьдсан юм аа. Христ Есүс Христ дахин ирэх юм аа. Есүс гайхамшиг үйлдэсэн юм аа. Сохрыг хараа оруулсан юм аа. Тэр явж чаддгүйг нь явдаг болгосон юм аа. Үхсдэг хүртэл амьдруулсан юм аа. Тийм ээ энэ бол Бурханы бичээс юм аа. Энэ үг юм аа. Би итгэж байгаа гэж бид нар үргэлж өөрхийн итгэлийг дахин дахин шалгаж тунхлах хэрэгтэй болдог. Түүнийг мэдэх, тэр хэрхэн амьдрсныг мэдэх хэрэгтэй. Есүс Христ хэрхэн амьдрсан бэ? Бид нар Баярын мэдээний дөрвөн ном дээр Есүс Христийн амьдралыг бид нар харддаг. Сайн мэдээний дөрвөн ном дээр. Тэгвэл яг Есүс яаж амьдрсан? Тэр хэрхэн энэ дэлхий дээр ирсэн? Хэрхэн амьдрсан? Юуг туулсан? Тэр юуг гэж заасан? Яаж хандсан хүмүүст? Энэ бүхнийг бид нар мэдэх хэрэгтэй. Бид нар баян уншиж судалж, бид нар баян энэ талаар асууж залбирч Итсэн Христ хэрхэн амьдрсыг санах хэвээр. Түүний зан чанарыг бидээс мэдэх ёстой. Түүний үг сургаалыг бид мэдэх ёстой. Түүнийг амьдралаараа бид таньж мэдэх ёстой. Тэгэхээр Есүс Христийн тухай сонсноо гэдэг бол нэг өөр юм. Есүс тухай сонсон сонссон. Яа Есүс Христийг мэдэхүү гэдэг өөр. Есүс Христийг бид мэдэх ёстой. Бид нар заримдаа зөвхөн Есүс Христийг сонссон гэдэг яг энэ ойлголт дээр яваад. Оо тийм сонссон шүү дээ. Оо тийм оо сургаалыг сонссон шүү дээ. Оо тийм оо би итгэсэн шүү дээ. Оо тийм тэгдэг шүү дээ гэдэг. Гэрлээ Иесусыг таньараа таньж мэдэр түүнтэй цаг өнгөрүүлж түүний үг сургаалыг түүний залбирлаар түүний өмнө байжж бид нар Иесус Христийг улам илүү таньж мэддэг юм аа. Мөн түүний хайр хайрны дор бид хайрын дор өсөх ёстой гэж. Түүний хайрыг мэдэх түүний хайрыг суралцсаж өсөх ёстой. Иесус Христийн хайр ямар агуу гайхамшигтай бид нар үл санах хэрэгтэй. Иесус Христ эзэн энэ дэлхий дээр байхдаа юу гэж хэлжсэн гэж нөхдийнхөө төлөө амиа өгөхөөс илүү хайр орчлонд үгүй юм аа. Тэгэд яг үүнийг Есүс Христ үйлдсэн юм а бидний төлөө. Тэмчээс өнөөдөр би танд ятгах, таны би ятгах, таныг уриалмаар. Есүс Христийн хайрыг суралцаарай. Өндөр та хэн нэгэн хүнийг үзэн ядчихвал Есүс Христийн хайрыг санаарай. Есүс Христийн уучлалыг санаарай. Есүс Христ хэрхэн таныг уучлсныг та санах ёстой, мэдэх ёстой. Тэгэхээр бид түүнийг түүнд итгэж өдөр бүр түүнд итгэхийг итгэхэд бид суралцаж, өдөр бүр түүнийг таньж мэдхийг суралцаж, өдөр бүр түүний хайраас суралцах үед Үүний үүд нь Христийн бие босгон байгуулж байгаа. Христийн бие босгон байгуулдаг нэг гэдэг нь бид нэг л олон гайхалтай сайхан хүмүүсээр хүрээлэгдэг нэг олон гоё хүмүүсийн дунд ороод одоо ингээ Христийн бие гоё болчихж байна гэж харна гэж та бити бодоорой. Христийн бие босгон байгуулдаг нь таны тухай хэлж байгаа. Та өөрөө босгон байгуулдаг тухай ярьж байгаа. Та өөрөө Христийн хайраар амьдрдаг, Христийн хайранд ор амьдрдаг, Христийн хайрыг илэрхийлдэг. Та Христийг таньж мэдсэн, тэр итгэл дотроо өссөж амьдрж байгаа. Бид зарим зүйлсийг өөрсдөө дандаа түлхэлдэг. За би яах вэ? Ингэсийг л байж. Би яах вэ? Яах вэ? Хаяа сүмдөө очивол, хаяа Библийг уншаал яах вэ? Наад би зүгээрээ яах вэ? Нэгэн дотор Бурханы үг байгаа юм чинь тэгэл гайгүй болчихноо, болчихно. Зүгээр энд бусад хүмүүс маань ингээд сайхан өвлчлээ хийгээл, эсийн бүлгээ удирдаал, сүм зүглаандаа хамрагдаал, гоё гоё үйлчлэлд оролцоол тэгэл явж. Би зүгээрээ би яах вэ? Хаяа өргөлөө өргөчи, хаяа залбирчи, тэг хэр гарвал пастортай хэлээ сайхан залбирчи. Би ингээд болно гэж. Үгүй энэ өсөлтийг би болгодог юм аа. Та ингэж явах бол та өсөхгүй. Та Бурханыг таньж мэдэх тусмаа. Та Бурханд үйлчлэхийг улам илүү хүсдэг. Та Бурханд итгэх тусмаа. Тэр бидний амьдралд ямар агуу зүйлийг хийснийг мэдж бид түүний төлөө өөрийнхөө амьдралыг зориулж золиослохыг хүсэж эхэлдэг. Бид түүний хайрыг ойлгох тусмаа. Бурханы хайраар бид бусдыг хайрлж тэдэнд үйлчлэхийг бид нэр зорж эхэлдэг. Тэмчээс өнөөдөр итгэлийн хандгад би та бүхнийг уриалж ятгаж байна. Христ дотор өсцгөө. Бидний Христ дотор өсөхийн төлөө дуудагдсан пастор багш нарынхаа элч иш үзүүлэгч үгийг сонсоор удирдах сүнслэг удирдах шиган бидэнд хэлж байгаа, биднийг уриалж байгаа, биднийг ятгаж байгаа. Биднийг нөхрөл дуудаж байгаа. Биднийг цуглахыг уриалж ятгаж байгаа. Энэ ятгалыг сонсоор бид нар хамтдаа хэрхэн залбирах, хамтдаа хэрхэн цуглаж байх вэ? Нөхрөлж байх вэ? Энэ нөхрөлийн төлөө тэнд Бурханы үг хэрхэн тунхаглах вэ? Тэр тунхаглах үгийн төлөө
цолиос цаг гаргахад үргэлж бэлэн байгаа. Хэрэв бид Бурханаас бидэнд өгсөн эдгээр сүнслэг үйлчлэгийг хийж бидний Христ дотор өсөж Христийн үйлчлэлийн ажил бэлтгэхийн төлөө дуудагдсан хүмүүсийг бид сонсохгүй бол үнэндээ бид Бурханыг сонсохгүй байгаатай ялгаа байхгүй юм. Бид нэр заримдаа оо би Бурханыг шууд сонсон би хүний сонсохгүй гэж үнэндээ Бурхан хүмүүсээр дамжуулж өөрийнхөө үгийг тунхаглаж өөрийнхөө үгийг хэлж бас өөрийнхөө хүслийг биелүүлж яадаг. Энэ бол Бурханы бидний дунд ажилладаг гайхамшигтай арга замынхаа нэг хэлбэр муу юм. Тэг хүн бүхэн мэдээж зүв дөрөндөө Бурханы үгийг сонсч юмсэн зорддог. Эсвэл иш үзүүлэгч уучлаа тэнгэрлэгчээр хурж ирээд үзэгдлэр дамжуулж үгийг хэлээсэй гэж боддог. Гайхамшиг хараад тэг Бурханы хүслийг мэдх юмсэн гэж боддог. Гэтэл бидэнд аль хэдийн өгсөн гайхамшиг бол ариун бичээс мөн бидэнд өгсөн байгаа сүнслэг удирдагч нар, Библийн багш нар, пастор ахлагч нар, иш үзүүлэгч, элч нар. Энэ бол бидэнд өгсөн гайхамшиг юм аа. Бүгд энийг сонсож эн хүмүүсийн бидэнд зааж хэлж байгаа сургаж байгаа бүхнэр бүхний дор өсгöd өргөө зориулах хэрэгтэй юм аа. Тэгвэл бүгд хамт залбирцгаая. Хийсэн дотор өсөхийн төлөө бүгд хамт залбирцгаая. Бидний агуу хэдсэн бурхан минь бид таны өмнө өөрсдөө даатгах гэж таны бидэнд өгсөн бичээсийн төлөө баярлаа. Бас таны бидний төлөө дуудсан энэ итгэлийн сүнслэг үдирдэгчдийн төлөө баярлаа. Эдгээр пасторуд, багш нар, ахлагч нар, эсийн бүлгийн үдирдэгч нар иш үзүүлэгч элчлэрийн төлөө баярлалаа эзэн. Эзэн энэ бол танаас бид нөгсөн гайхамшиг билээ. Эзэн танд итгэсэн итгэлийн хүн байж таны дотор өсөхийн тулд таны биеийг байгуулахын тулд та өөрөө эдгэр хүмүүсийг үйлчлэлийн ажилд дуудсан. Тань баярлалаа эзэн минь. Тэгээ эзэн та биднийг бас таны бие дотор үйлчлээсэ гэж үсч чад тань баярлалаа. Эзэн бид нар таны дотор үнэхэр өсөхийг хүсэж байна. Бид нар хүүхдчиг байха болж бид нар төлөвшөж насанд хүрч итгэлийн баатрууд байхыг хүсэж байна гэсэн. Та бидний өсгөж өгөөрэй. Өнөөдөр энэ номлыг сонсч хүн бүрийг өсгөж өгөөрэй гэсэн. Хүн бүхэн өсөхийн төлөө өсөж цангаасаа гэсэн. Үнэхээр өсөж цангаас таны дотор өсөж танд үйлчлэхин тулд хүн бүхэн хүсн тэмүүлээсэ гэж би гуйж байна. Тань баярлалаа гэсэн. Бүх алдыг танд өргөж эзэн Есүсийн нэрээр танд атхан гүн залбирлаа. Амен. Амен. Тэгэд итгэлийн ян дөхт мэн бүгдээ эзэн дотор өсцгөө. Үнэхээр эзэн дотор өсцгөө. Тэгээ бүгдээ хамтдаа эзний заасан залбиралаар залбираад өнөөдрийн цуглааныг өндөрлцгөөё. Тэнгэр дэх бидний Аава, таны алдар ариун нар дуурсдгаа. Таны хаанчлал ирдгвэ. Таны таалал тэнгэр чигэ энэ газарт бас биелдгвэ. Бидний өдөр тутмын хүнсийг өнөөдөр бидэнд хайрлаач. Бид өртөнгөдөө уучлсан адил өөрсдийн нүрийг уучлаач. Бидний уруу татлагад бүх автуулаач. Ёрын муугаас гэтлгээч. Хаанчлал, хүч чадал, суу алдар мөнхөд таних. Амен. Амен. Бурхан тань маш их хайртай шүү. Харин эзэн биднийг тэр балчир хүүхд хэвээрээ байгаасаа гэж үсэв. Бидний эзэн өсөж насанд хүрээсэ гэж үсэж байгаа. Бүгд тэр итгэлээр өсөж эзнийг алдаршуулж Христийн биеийг хамтдаа байгуулцгаая. Эзэн та бүхнийг ёроох болтугай бүгд тэр дараагийн юм гарагт уулзцгаая. Тэр нэг ковид үеэр тэр халдвар хамгаалалтын дэглэмээ сайн бариараа. Та гэртээ байх үедээ эзний үүнд анхаарлаа хандуулж Бурхны үгээ суралцаараа гэж таныг бас уриалж ятгах гэж байна. Баярлалаа. Эзэн та бүхэнд хамт байх болтугай.